Утсан мэдчилгээ Монголчууд онлайн радио нийслэл хотод маань 18 цаг 11 минут айлчлал ирчээ. Тэгэхээр энэ цагт бид мөнхтвэй тоалбагдсан байна. Ано? Байна. За сайн мэнд мөнхтвэй юу? Тийм байна. За танд юу нэмэн хөрс талтан дэлхийд мэдлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Амин хайртай ээжийнхэн Ингрийн Нандин Шимиг хайртай бурхан аавынхаа алдрын титэн болж орвоод ирсэн баярт өдрөө сайхан тэмдэглэж байна уу та? Оо, сайхан сайхан баярлалаа. За, яг одоо би утастай мэдчилгээ Монголчууд гээд онлайн радиогоос тантай шууд холбогдож байна. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад инхри хайртай дүү мөнх туяада гэрэлт хорвоод мэдлсэн баярт өдрийн мэндийг хүргэж шаргал намрын энэ өдөр хайрын аялгау амлуулж хайртай бурхтынхаа тэврийг дүүргэж энэ орчлонд ирсэн гэрэлт өдрөө инхри хайртай дүү минь хизээч мартагдашгүй сайхан тэмдэглээрэ. Үргэлж сэтгэл нь баяр жаргалаар гээж үргэлж амьдрал нь амьжилт тололтоор бэлхэж явах болтугай. Гөрхөн дүүгийн минь төрхөнд нэмсгэл тодорч үр зүрхэнд нь үргэлж хайр баяр хөөр бэлхэж явах болтугай гээд хайртай эгч төгс жаргалынх нь гэр бүлээс таны төрсөн өдрийн баярыг тань милгаж айдоны бэлэг илгээснийг уламжлахаар бид энхүү тантай холбогдсон байна. Аа за ястайх баярлалаа. Манай төгс юм бас өнөөдөр төрсөн өдөр нөхгүй. Тэгээ өөртнөөс баярын өдрийа баярлаа гэж. За тэгээд ихчийн зүгээс хөөрхөн дүүгээрээ үргэлж бахархаж яадаг шүү. Миний дүүгийн гэрэлт сайхан ирээдүйн үргэлж сарвуул сайхан бүхнээр бэлхэж явах болтугай. Энэ өдрийг аз жаргалтай, хайртай дотны хүмсүүдтэйгээ дурсамж дүүрэн сайхан өнгөрүүлээрэй гэд эрхэм ихчийн зүгээс таны баярт мөчийг тань хуваалцаж анхаа илүү нарын төрсөн өдрийн дууг танд хүндэтгэн зориулсныг хүргэе. Та уцаа барьж аваад ая дууга хүлээвэн сонсноо. За шиг цалиххаар амин хувааж төрүүлсэн гэгэн бурхны хан тэмэртэн мандсан нар хайр амтлаж аз жаргал минь химээ ингэртэй тэмэрэн баярлсан
хүндтэй сайхан авийнхан алдрын чимэг болж гэгийн сайхан амьдралд шаргал амрын энэ өдөр мэндэлсэн инхри хайртай дүүдээ энэ урчлал мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Хүсэл мөрөөдлийнхон оргил дөрөөлж хүмүүний амьдралын хамгийн гайхамшигтай түүхийг үтээсэн нэгэн нь байгаарай. Дүүдээ хайртай шүү. Инхри дүү минь баяраа сайхан тэмдэглээрэй гээд хайртай дүү мөхтөө ядаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж хайртай эгч төгс чаргалынх нь гэр бүлээс зориулах хүндэтгэлийн бэлгийг бид энхүү хүргэлээ. Ингээд мөхтөөтэйгээ иргэн холбогдъё. Байна уу? Байна, байна. За тэгэхээр хайртай эгчийнхэн зүгээс ирээл өргөж баярыг тань хуваалцсан хайрын аялгаг бид энхүү хүргэлээ. Яг одоо инхрийн эгч нь бидний халуун бүлээрээ чих тавин сонсож байгаа. Хайртай эгчтэй болоод эгчийнхэн гэр бүлд юу гэж хэлэх үү та? За маш их баярлалаа. Тэс чихтэй өдрийн минь төргий. Сайхан баяртай. За тэгээд энэ өдрийг аз жаргалтай дурсамж дүүрэн сайхан өнгөрүүлээрэ. Амьдралын тань хором муч бүхэн өргөлж баяр баясгалан дүүрэн байг. Өнөөдөр дуулсан ерөөл бүхэн тань таны хувь тавиланг чимж болтугай. Ааха. За алгасаа баярлаа. За өрөөг сайхан өнгөрүүлээрэ баяртай. За баярлалаа баярлалаа. Баяртай. Утасны мэдчилгээ монголчууд онлайн радио тэгэхээр энэ цагт бид өнөөдөр нартад мэдэлсэн баяр төдрөнд тохиож байгаа. Мөнхтөөтэйгээ энхүү холбогдож хайртай эгч төгс чаргалынхын гэр бүлээс зориулсан хүндэтгэлийн бэлгийг бид энхүү хүргэлээ. Ингээд эрхэмсэг эгчтэн нас энэ хорвогийн аз жаргал сайн сайхныг хүсье. Хайртай бүхэндээ үргэлж баяр баясгалыг бэлгэлж тэднийхэн зүрх сэтгэл мартагдашгүй нандин дурсамжийг бас бүтээж аваа төгс чаргал эгчтэй аз жаргалын дэдийг хүсье. Баяраа сайхан дэмдэглээрэй та. Баярлалаа.